дэмжиж байгаа. Үнэхээр одоо үндсэн хуулийн заасан дээр мэрэгшил гэдэг шалгуурыг бас давж гарч байгаа нэр дэвшигч ойлгож байгаа. За үндсэн хуулийн цэцэд тодорхой маргаан гомдол гаргадаг л да. Тэгээд цэцгийн маргаан хэн шийдвэрлэхэд энэ засгийн газрын шийдвэртэй холбоотойгоор цэц харьяал нь татаж маргаа үүсэхгүй маргааныг ирэн шийдвэрлэж байсан уу? Энийг танаас би асууя. Та бол олон жил засгийн газрын хэрэглэх газарт байсан учраас ийм зовлонтой тулгарч байсан уу? Тодорхой хариулмаар байна. За хоёрдугаарт энэ ард иргэд бол хамгийн итгэх эцсийн цаг нь юу байдаг вэ? Төр байдаг. Төр гэдгийг юу гэж хардаг вэ? Шүүх засаглал гэж хардаг. Ер нь бол одоо иргэн хүн эрхээ хамгаалуулахын тулд явж орж их хурлын гишүүн Батнасан гэдэг нөхөрд итгэхгүй л дээ. Би ч нэг 4 жил болдог ийм албан тушаал. Тэгэхээр шүүхийн засаглалд итгэдэг. Энэ асуудал бол нэлээд ноцтой асуудал. Энэ сүүлийн үед бол шүүх засаглалд итгэл бол нэлээд одоо бас алдраад байгаа гэж одоо ард түмэн яриад байгаа. Тэгэхээр улсын хурлаас гаргасан шийдвэр, шүүхээс гаргасан шийдвэрүүд энэ үндсэн хуулийн цэцээс гаргаж байгаа шийдвэрүүдийн уядлаа холбоо ямар байна вэ? Та одоо мэрэгсэн хуульчны хувьд бол энэ тал дээр ямар бодолтой байна гэсэн нэг ийм асуудлууд байна. За баярлалаа. За 81-р микрофоныг өгье. Нэр дэвшигч Солонгоо хариулна. За засгийн газрын хэрэглэх газрын тэргүүнд дарга Солонго Батнасан гишүүний асуултанд хариулъя. Одоо миний засгийн газарт ажиллаж байх одоо энэ хугацаанд бол үндсэн хуулийн цэцээр одоо 2 удаа засгийн газрын шийдвэрийг хилцчихсэн. Нэгдүгээрт нь 1997 онд бол эрхийн уурхайтай холбоотой асуудлыг хилцчихсэн. Сая одоо ингээд Эрдэнэтэй холбоотой асуудлыг цэцтэр хилцлээ. Өмнө нь бол засаг даргын томилгоотой холбоотой асуудлуудыг одоо маргаан үүс шалгаж байсан явцад нь засгийн газар шийдвэрээ өөрчилжсэн учраас маргаан бол өөрөө бол одоо хилцэгдээг маргаан хилцэн шийдвэрлэгдээгүй. За цэцгийн шийдвэр шүүхийн шийдвэр одоо төрийн байгууллагын шийдвэр гэж ямар харилцаа уялдаатай гэж асууж байна. Үндсэн хуулийн цэцүүл үндсэн хуулийн хэрэгжилтэд одоо дээд хяналт тавьдаг байгууллага их хурлын шийдвэр хууль тогтоомж одоо эсвэл засгийн газрын шийдвэрт ерөнхий сайдын захирамж юм уу засгийн газрын тогтоол за шүүхийн шийдвэр нь үндсэн хуульд нийцэж гэнэ үгүй юу гэсэн маргаан иргэдийн одоо өргөдөл хүсэлтээр маргаан үүсгэн шалгаж болно. Эсвэл одоо их хурлын дарга ч юм уу ерөнхий прокурор, ерөнхий шүүгч, ерөнхий сайд одоо ерөнхийлөгчийн хүсэлтийн дагуу үндсэн хуулийн зүйл заалт зөрчснөө үүсэх асуудлаар одоо бас маргаан хянан шийдвэрлэнэ. Хуулийн зохицуулалт бол ийм байна. За Батнасан гишүүнд 1 минут нэмж өгье. За та үндсэн хуулийн цэцгийн гишүүн гэсэн өндөр албан тушаалд очиж байгаа учраас одоо хуулийн зохицуулалтыг энэ завхарцсан хуулийн зохицуулалтыг ярьж болохгүй. Үндсэн хуулийн цэц шийдвэрээ гаргадаг, захиргааны хэргийн шүүх өөр шийдвэр гаргадаг, их хурлын чуулганаар шийдвэр гаргадаг, захиргааны хэргийн шүүх өөр шийдвэр гаргадаг ийм асуудал байж болохгүй. Таны онцлон хэлсэн Эрдэнэтэй холбоотой асуудлаар бид арга замгүй мухардалд орчход байж байгаа. Ингэх юм бол эрхцөө төр Монгол улс эрхцүү төртөө улс мөн үү биш үү гэдэг асуудал бол яригдана. Энэ тал дээр цаашдаа гарч байгаа шийдвэрийг хэрэгжүүлэхийн төлөө таныг ажилласаа гэж хүсэж байна. Тэгээд танд амжилт хүсье. За Тэмүүлэн гишүүн